Би нэг юм иймэргүй зүгээр сууж болохгүй жоохон. Болохгүй. Хөөе би хардаа би эмгтэй хүн шүү дээ. Би надад галын чинь түлчи. Жохон байж идэхгүй. Түлчих. Өглөөнөөс хойш ингэж суулаа темпо. Түү. Гуйжин түү. Эрэгтэй юм ухаантай юм бол энийг түлээ асаач. Эмгтэй байна. Чи ямар шилчхансан юм бэ хөөе? Би тэр эмгтэй гэрээ тэгээд цасандаа үгүй заяа. Чи эрэгтэй гэрээ надад хараал ицэн галаад лээд хараал ицэн гомонгоо идээд энэ урцсандаа ингэ байцаа. Чадахгүй. Нэг өөр хөдлөө би гадлаа. Наа урцсандаа чи өөрөө бай заяа. Чи цаанаа байгаарэ заяа. Би тэр таа ингэ наа.